байна байна. Сайн байна уу? Билгүн тэрэ. Сайн байна. Оо сайн байна уу? Танд юу юм нэ орой мэндийг хүргье. Би FM радио хөтөлбөрөөс шууд холбогдож байна тантай. Маань ямар шинэ юм бэ? Тэ хамаг Монгол радио 95.1 гээд радио төлгөнөөс тантай шууд холбогдсон байна. Тэгээд энэ цаг мөчид танд хаягдж илгээсэн утас тайгдны мэдчилгээ энэ үдэш танд ирсэн юм байна. Тэгэхээр та утасаа барьж байгаа энэ мэдчилгээг дуустал нь хүлээн сонсоорой. Баярлаа. За, юу болов? Багтаа нийтээ санагдуу. Яв юу болов? Тэг, яг одоо бид хоёрын яриа бол радио төлгөнөр болон мөн лайвар одоо дэлхийн өнцөг урлан бүрт шууд цацагдаж байна. Тэг. Тэг тань зориулаад чин сэтгэлийн бас үгстэй хамтдгаа илгээж байгаа. Идүүний мэдчилгээ ирсэн баан. Тэгээд та уцаа барьж байгаа энэ мэдчилгээг дуустал нь хүлээн сонсороо. Энэхүү мэдчилгээг илгээсэн хүмүүс маань танд зориулагдсан тэр дуунуудыг хөргөл хэн гэдгийг энэ хинээс илгээж байгаа гэдгийг энэ шууд мэднэ гэж өөрөө бас хэлсэн байгаа. Манай захиалагч маань. За. Бусдын харцсан чамтайгаа өртөх дуртай, бусадтай нийлэгтэй чамаагалаа ярихыг хүсдэг ээ. Болжлогвол чинийхэ дэргэд байгаад л баймар, би зөвхөн чамаар л гангарах дуртай. Чиний дэргэд байгаад л баймар, чив чимээгүйхэн дэргэд чин суугаад л баймар, дуу хоолойгч нь сонсоод л баймар, дулаахан харцыг чин үргэлж ширтээд л баймар байдаг шүү. Чамдаа энүүчийн халуун мэндийг хүргье, маш их хайртай шүү гэд. Энэхүү мэдчилгээг нэгэн хайртай залуугаас нь гэж илгээсэн байна. За. Тэгэд танд зориулаад отгон жаргалын уран бүтээл миний хайр гэдэг дуугаар мэдчилгээ төвшүүлсэн байна. Тэгэхээр Билгүн маань утсаа барьж байгаа энэ мэдчилгээг сонсороо. За. Тий. Жохон итгэж ядаад байна уу да Билгүн маань? Эхлээ бас гайхсан баг те. Юу орой залгадаг лээ гээл те. За энэ ямар нэгэн тоглоом биш. Энэ бол яг бодиттой зүйл. Радио төлгөнөөс ярьж байна. Тэгээд танд зориулсан мэдчилгээг өдрөө хамтдаа хүлээн авсан сонсөе. Утган жаргалын уран бүтээл миний хайр дууг хамтдаа сонсоод иргэд уулзъя. Дуун дундуур танд зориулсан чин сэтгэлийн өгсөд бас хамт хүрнэ. Зүрхнээс урсах аялгыг шүлэг болгон бичиж, зүуднээс ургах дөрийг сахуу сулган шүтэж, эгэл нэгэн сэтгэл жолоалд нь тэмүүлж, энэ хорвоод зөвхөн бүсгүй хүн чамайг л хайрлая. Бэлгүндээ энэ орой мэндийг хүргье.
болж өнгөрсөн бүх баярт мөчүүдэд нь хамтдаа байж чадаагүй дуучлаарай. Дараа дараагийн баярт мөчүүдэд нь хамтдаа байх болно. Чамда хязгааргүй хайртай шүү гэд. Хан хайртай залуугаас нь гэж хайгилсан мэдчилгээг бид бүхэн хамтдаа хүлээн сонсож байна. Чимэн миний чимэг ирсэн хайр, чимэг гойлгүй даруухан ирсэн жаргал, ганцхан удаа амьдрдэг энэ хорвоо дээр, гарыг чин натхан суумар, гал халуун хүслээ чихэнд чин шивнээд, ганцаар дэг мартан амьдрмаар байна гэд. Энэ хүн мэдчилгээг хайртай залуугаас нь гэж хайгилсан байгаа. За тэгээд дараах уран бүтээлийг бас мөн илгээсэн байна. Тэгээд ямар ч гэсэн Бэлгүүнтэйгээ бас эргээд холбогдож байна байна уу? Аа байна. За. А танд зориулагдсан мэнчилгээ үргэлжилж байна. Дуусаг байгаа. Харин одоо дараагийн уран бүтээлийг танд нэг хоёр дууг зориулах гэсэн юм а. Тэгэд энэ дуунуудыг бас сонсохлоор хэнийг илгээж байгаа гэдгийг мэдээж. Аа за. За дургуцх бол мэдээж дараагийн дуугаас сонсох байх гэж бодож байна. Энэ бол Тэнкагийн уран бүтээл хол юм бүсгүй. Маш их баярлаа. Хамтдаа мэнчилгээг сонсъё. За маш их баярлаа. За энэ дууны араас эргээд уулзъя. Хүсн хүлэг шандар хайрын хуур Хүнийх болохоор чи холын хуур Улсан учрах чаргар зурдын хуур Урул мэн бүлэнч бодлын хуур Холын хөрхөн бүсвий Аргүй дурсан мэн буруу юу Авчирч өртөн чадахгүй сэтгэл мэн Алдаг дэвчин ганцаа дуулах гэж Дуусан санах шандар хайрын хуур Дурдал ежигцэн чи холын хуур Хэшхэн шивнээ аргадлийн хуу Дотор мэндүрээн чи бодлийн хуу Хофлийн хорхүн бүсвийт Аргүй дурсан мэн гороё Авчи шортон чадахгүй сэтгэл мэн Zar bozuk geçiyor Нуурын хон шиг ижилсэж, хуурын чавхтал шиг хөглөгдөн, нууцхан хайрын жаргал уусан байж ирхэлээ. Нарт хорвогийн илгэн дээр насаараа хамтдаа байж, нандин имэл хайраа зүрх зүрхэндээ даатах юм. Чамдаа хайртай шүү гэд. Бэлгүүнтэй зориулан хайртай залуугаас нэлгэж байгаа энэ чи мэнчилгээг хамтдаа сонсож байна. Хайрлах явдан бүсгүй чи хүний хүү
гинэн зүрхний догтлол мөрөөдлийн хүү. Гимшиг сэтгэлийн аялгуу бодлын хүү. Энэ цаг мөчид бэлгүүнд хаяглагдсан илгээсэн сэтгэлийн үгстэй утастай айдоны мэдчилгээг энэ хүрлээ. Харин одоо бичлэгийнхээ эзэнт эргээд бас холбогдож байна. Одоо магадгүй эргэлзээнд таалагдсан байх байна оо. Аа, мэн таатай. Тэгээд энэ нэрэг бас сайхан өнгөрүүлээрэ. Тэгээд мэдээж энэ дуу бүхнийг явуулахаар бас хинээс зориулж байгаа гэдгийг бол 100% мэднэ гэж тэрхүү залуу маань хэлсэн байна. Тэгээд түн хандаж үг хэлмээр байна. Ерөн хин яасныг ерхэт амжилттай баярлаа. Магадгүй гинтийн бас нэг онцгой сонирхолтой бэлэг байж чадсан болоо гэж бодож байна. Чадсан гэдэг нь шатлаа. За, ориг сайхан өнгөрүүлээрэ, сайн сайхан өгсөө. Баярлалаа. Хайр дурлал мандтгай. За, баярлалаа, баяртай. За, баярлалаа. Линкээр ирэн цаа. Тэглгүй яах вэ? За, баярлалаа. За, баяртай.